За сайн тухайн үзэгтэй өнөөдөр та бүхэндээ нөхө Skywar-ыг эхлүүлээ. За Skywars энэ та миний хамгийн дуртай. Цай чирэхгүй хоо миний хамгийн дуртай map. Skywars нь яадаг байвал ингээ ерөнхийдөө бол хоорондоо байлдна. Сайн байлдаа байлдаа л явна да. 10 секунд гинэ. Оо энэ яг нэг дээрээ. Ямар дух вэ? Нэг. За. Наач юу бол хэрэгтэй? Наач хэрэгтэй? Блокуд хэрэгтэй. За, наач нэг хэрэггүй мэн ус хэрэгтэй. Пойш. Спид хэрэгтэй. Энэ спид хэрэгтэй ууцсан байсан дээр. Маяг уутна та хаяад. Наанаас ч авах юм. Одоо над руу халтхыг завдсан нэг нь би шууд олно. Оо, гутлгүй юм уу? Regeneration speed хэрэггүй те. За, надаа энэ нөгөө юу байгаа мэнэ аа. Блок хэрэггүй штт. Оо, би сэлэн маа зааз. Оо, peace. Ялцсан шүү би барах гэж. За, оо лай. Яа, гуу наач хэрэггүй мэн. За, өөр хэрэгтэй байна уу чи? За, бар гэж халах. За, шууд яв. Оо, чи намайг шатгааг завдна уу чи? Оо, ямар дух вэ? За, яах вэ? Жохон шатгад бууруутах юм байхгүй шүү. Ганц нь сонсохгүй шүү. Аа, за, барахгүй. Хооцоо. За, шуулгач чаалье. Хяди. Наач хэрэгтэй байгаа юм уу? Энэ стайг хэрэгтэй шүү. Нөгөө цээжний юу вэ? Алга. Энтэй багт буруудахгүй шүү гэрэлж. Сторс ганц онхотлал нь та сая. Хоо цээжний нөгөө юу вэ? Фок! Цухтаарай, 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 цухтаарай. Наа, ёо, суга. Гүрэтр, гүрэтр. Энтэй багтч буруудахгүй шүү гэсэн чинь жоон буруудаад эхлээ. Ой, хүчсэн үгүй юу саяных? За, тийм байна. Гэс энийгээс хэлж. За, тэр ихтэй хоёр үлдчихэж. Оо, хөлөгч юм. Ном сумтай штэ. Би үхсэ. Үхц, яг үхц. Бар гэж хүлээ. Яа. Үгүй ээ. Би үхэв. Оош. Би шал өөр юм уншиж яг үхэх гэж. Дух. Ок. Оо, энэ хараасаа ардаас яг буудаж үзэж штт. Сук. Яа. Чуман нахиж оноо үзээрэй. Оо, мо долроо. Е, долроо. Май. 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 Барь шүү. Фу, яг бардгийн даван дээр өгчлээ. За, яах вэ? Би сая сэлмэ болох ёстой байсан. За, зүгээр зүгээр. За, яах вэ? За, чиний шалгалтхан. За, сая сэлмэ авцсан басан бол барах байлаа. За. За, тэр жоохон темирхүү юм. За, гэхдээ зүгээрээ энэ бас миний сайн чаддаг map-уудын нэг. Хинжээвээс зөндөө очижсэн. Хо, тавлах нөхцөх нь штт. За, наач хэрэгтэй. Наач хэрэгтэй юм байна. Наач чинчтэй. Оо, за, хэрэгтэй. Маа. Энэ зүгээр ус тавьчих нөгөөх нь урсаа алгуул чинь. Блокуд хэрэгтэй юм байна. Наач нэг хэрэггүй. За, яваа. Бэжи. Нүгээр доошлуулах ёо. Доор бас нэг хэрэгтэй нь одоо ч магадгүй. Та. Чест ч байхгүй юм шүү. Аа, за. За. Энэ гэдэг юм одоо өмсөдгий. За, ядч гутал юм да. За.
Номсон байхгүй юм чинь хэрэггүй юм шиг байна. Талхан аваад, ноёр аваад, шор ах уу. За аж гарэ. Жохон бодол кад байна. Fire resistance. За энийг авчи. Начист хамгийн эрэхтэй. За. За энийг хоорондоо жоохон алдцаа гэж. Энэ ч хүн байхгүй юм уу? За тэгвэл ийш очиод. За чи шууд тийш явъя. Тэр бол ч хамгийн ашигтай газар. Та хэд хоорондоо алдцал та. Эний тооронд алдсан болохоор надад жоон хэцүү байна. Эний тоорондоо нэг зад үзэлцүүл тэгээл. Хортж гин уцаац. Ишигэ. Зоотой ишигэ. Эний хэд юм тоорондоо үзэж гин уу? Оо энэ хараа. Шууд нөгөө юу яагаад тийш. Дамжаа дамжаа яваад тийш. За ачгарэ. Дамжаа яваад. За эхний хүн. Хаа нөхөө тийчээ засаар үлдчихээн. За яж гарэ. Йоо, за яг хөглээ. Яг хөгцөө. Хөгц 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 наач дээрэс нь даймонд юутай вэ? Вэжи. Мод духан дахин харуул үзэрэч. Я анаач юм уу долро. Яа чич долро өсөө биш те яж зах дээрээс яга гацаад байна аа. Тэ гацаад байгаа чээ. Маа. Маа сук. За яж гараа одоо хон газыг шалгах ээ. Одоо одоо хон авшэ. Энэ скрин рекордер жоохон алдаа гарчих магадгүйгээд секундын оо балра. За зүгүр зүгүр. Секундын 26 та очиж байгаа юм биш үү? Тэгэхээр ерөөхдөө бол жоохон гацаатай гэж магадгүй. Skywars on мөстэй жоохон тэнэг map ш. За яах. Наач дөрүүлэг үрдчихээд ахчих. Жоохон урд явъя. За. Маа маа. Маа. Маа наач ирэхдээ наач ирэхдээ оо лайт. Jackpot. За за одоо бол бор гэж хүн гэсэн ойлголт байхгүй. Армор удахай. Энийг ав, энийг ав. Устын хай, маа маа. Instant heals. Speed. Нэр гомс. Чи. Дээрэс нь. Сэлэн байхгүй юм уу? Оо, сэлэн байхгүй шүү дээ. Хич. Газ хич. За ингээ юм аа ухсраад. Маа. Маа. За босд энэ дэш талт. Бид хамгийн блокуудыг авчгаад цаснууд аваад. За. За энэ эднэрийг гэсэн ууч. Нэг хөлийг ингэж гаад. Хаа тийр төр очсон ба шьт. Оо би. Нэг уудагтайгаа ижлгийн бодо буурай мэтсэн байсан. Сто жинк буурай мэтлээ. Эн сүхэрч өхтэй гай. За нөгөө баг ич урдаас. Оо чи надтай үздэх юм уу? Энэ надтай үздэхгүй би чамтай үздэх үү?
Ном ацтэй ваг ийгүү юу? Өпи хөгчнө. Ямар тэнэг юм бэ? Ямар бала юм бэ? Муу орсод хөчлөө шүү. Йоо, тэр яг эхлэхдээ би яг хочих байсан юм да. За, тэр чих тэ. Миний авч яах уу? За, ашиг шигхай. Хо. Оолайт. Аа, бүргэд биш тараа. Аа, бас итгэ хөргө ийчих жаа. За чи та одоо нэг хичлэг бол нэг 10 минуттай явж гин. 15 ав минуттай их гэж байгаа. Наатга уцгаа 50. Fire distance circle. Наа чи хэрэгтэй. За өөр юу байна уу? Боломж боломж байна уу? Chest байна уу? Chest за нэг байна. Наатга уцгаа 50. Бага all light. Энийг авчаа буцаага 50. За блокнод энэ ч айгүй хэрэгтэй шүү отол. Яг энэ армороо зүг итгэе. Маа, за готл байна уу? Яадаг барах байсан штэ. За яха ууны юу вэ? Чи чад өөргө ямар скин тэн гэж бодов. За цаа нэг үтчихий да. За тэгээц. Юу чинтэ. За гэс ихлээрэ 4 3 2 1. Файна ямар амар үтчихин үү? 10 10 за цаа нэг үсэн дүүрэх бахад. Та 4 3 аа өтчих интэй яг өтчих нь 2 1 эхэлсэн. Наанас чи эрэхтэй гэвэл энэ гөр юмних алгах шиг байна. Энэ 2 хамгийн эрэхтэй speed таг ерөөхдөө бол амьд гараа явчих чадна. Эндерфирл за цаа болцсон яй Марацгүй дахиад сайн над дээр ирж байгаа намайг алахыг зовдгоо. Мөн. Оо нат хай. Fishing rod байна. За. Зангийн явчих бар гэж болох юм байна да. За яа. За энэ нь сүлчих. Мамаа. Яс ит нэр гомсод энийг гаргаад спитигээ суугаад. Найца. Удаална. Тэнд юу юм байна уу? Айхгүй. За. За. Би сэлэмгүй байна штэ. Хөөх ямар олон хөөцөж байгаа. Ич бол нэг хамтардаг хүн байвал их хэвтэй их юмсан. Сэлэн байна уу? Энийг аваад хатгаа. Маа натга буцаач игээ цасан бөмбөгө дүүр гэж аваад. За. За цаа болчлоо болчлоо бар гэлж болчлоо. Өө өө. Өө. Тэнэгдэхгүй шүү. Тэг юм балан гэж хаана гэсэн. За цаа бар гэж болцсон байх шүү ер нь. Энэ алимнасаа гэснэг жоох итчихлээ.
За болцсон одоо бол баргалж болцсон. Жогон дөхж байгаа энийг гэж хитэл. What the fuck? За. Йоо, за part 2 хийнэ гэхтээ. За, зэмшлийн нөр өндөрлөлийг за гэхдээ би part 2-ыг хийнэ. За, энэ бол Skywars байгаа. За, тэгээ та бүхэн таалагдсан бол лайк, subscribe, share мэр хийж болох юмнууд хийгээрэй. За,